Хитэрхий бай бай болохоор үнэ наа Тэнгэрс дурлал руу үнэ наа Хамгийн бай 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 надад үнэ наа Чи бол хамгийн бай үнэ наа Сэмо айл сүйл чина байн Чам ру хархыг хүлээн Харц тулхар хадырдыг үвдэлтыг мэнчи Ганц хунаад түлдээн О на на улаагаа юу О на на удаагаа юу О на на дуртай да би Дурлал руу унаа натин Чамагаран чичиг бас унаа на